За 1 2 3 сайн уу? За гэтээр одоо нөгөө сүүлийн дугаар бичсэн сайш нэг удаагүй л гэхдээ битэрийн хувьд сүүлийн дуудсан байна. Тийм битэр нөгөө нэг сүүлийн 2 дугаараа жоо ойрхон бичсэн. Тэгээ одоо ингээд яг сүүлийн дугаар тийм зуны амралт те наадмын амралт. Тэгээ жоохон хоорондоо уулзаагүй байжгаад уулзаад одоо бичсэн чинь ингээд битэр амар удаад бичсэн юм шиг санагдаад жоохон бишүүрхэд байна. Та нартай судсан уу? Та нар хүлээсэн үү? Хүлээсээр л байгаа. Тийм тэгээд одоо энэ болохоор бид тэр анх ингээ подкаст эхлэхдээ бүр эхлэхийнхаа өмнө ингээ ярьж байгаа ингээ подкаст хийх юм ихтэй ингээ явах юм байна. Хоёлаа ингээ нэг юм 0.5 гэдэг дугаар хийх юм байна. Тэгээд 1.5 2.5 гэдэг дугаар хийгээд тэр 0.5-тай хагас дугаарууд нь болохоор ингээд ийм нэг тийм амар онц юм ярихгүй. Тийм. Хүн хэрэгтэй юм ярихгүй. Тийм төлөвлөгөөгөө зүгээр ингээд тэр үеийнхаа ингээд санаанд орсон сэдвэрээ орох юм бол хоёлаа ингээд богинохон тийм дугаар хий гэж ярьж байсан байхгүй юу. Тэгээд тэрнийхээ дагуу уг нь амар тэгж яриалсан 1.5 2 бид нэр чинь нөгөө ихний дугаараа тавихтай амар хичээд байна. Гэхдээ энэний өмнө битээр өөр дугаард нэг тест дугаар байсан. Тэр дээр хичээгүй гэж ярьжсэн шүү дээ. Тэр чинь нөгөө нэг 0.5 дугаар гэсэн байхгүй юу. Тэрний өмнө битэр чи 2 ч удаа 0.5 дугаар бичээд тэр нь болохоор яг нөгөө ямар ч төлөвлөгөөгүй тэгээ хэлсэнчлэн битэр ингээр ярих юм болохоор даач гэдэг юм уу биччихсэн тэр дугаард. За. Тийм дугаард байсан. Тэгээд тэрийгээ битэр одоо л ингэж бичиж гин. Тэгээд яг уу одоо ингэж ярих юмнууд зөндөө байгаа. Зөнтэй холбоотой ч юм уу наадмын амралт болроо усууж байна. Сая хаата. Тэгээд ярих юм зөндөө байгаа. Гэхдээ одоо бид хоёр ингээд өнөөдөр хамт онж байгаа юм. Тэгээд хамт онохтой болохоор зүгээр ингээд бүтэн дугаар хийхээсээ илүү ингээд сая ингээд 0.5 сая ярьснараа 0.5 гэдэг дугаараа хий гэж ярьсан. Тэгээд бусдыг үргэлжлэлийг 5 дугаар дугаараас. Энэ зуны үргэлжлэлийг 5 дугаар дугаараас. Тэгээд хоёлаа яах ч байгаа лээ. За хоёлаа яах ч байгаа лээ. Юу ярих ч байгаа лээ болроо. За. Тэн усаач. Усаа нь яа ааш юм байна тийм үү. За. 3 дахь орлоо. За энэ удаагийн 0.5 дээр хоёлаа юу ярих ч байгаа лээ. Энэ удаагийн дээр болохоор совдаа ингэсэн. Бид тэр нөгөө хит хоног амар хоол хийсэн шүү дээ. Тэгээ хоол байх хугацаанд би ингээд босууд юм уу хээш. Хоолын хэрцүүд хийсэн байсан. Тэгээ хоол ахтай бид тэр байнга би нэгээ бодоод л ийсэн. Тийм үү. Би бол за ингээд хоёулын сүүлийн дугаар юм. 4.5 дээр подкастын карьер дуусч байна. Подкастын карьер битэрийн найз нөхөрлийн карьер дууссан. Тэгээ нүүн хол байх хугацаанд надад ийм санаад төрсөн. Хоёлаа ингээд биний хандлаад ингээд 5 fun fact-ийг ярья. Тэгээ би ингээд яг энэ санаагаа бодож байхдаа чиний талаар бодсон 5 fact байсан. Гэхдээ одоо мартчих. Гэхдээ хоёлаа чи бас бодчих. Сая санчи. Тэгээд тийж ярьсан. Тэгээд одоо ингээд бичиж эхлэхээс өмнө би бас нэлээд бодлоо. Сувдгийн талаар бас fun fact-ггүй л гар юм байна. Би ч аюу юм даруухан аюу тийм fun fact-ггүй юм шиг байна. Яг жоо уйтгартай. Тийм тэгж ярьсан. Тэгээд эхлэхөө. За хинээс эхлэх ажилтаа тийч. За хин эхлэх. Хожигдсан гэх юм хоцсон гэх юм. Хоцсон нь шийдээ. Хоцсон нь би эхлэх эсвэл чи эхлэх гэж хэлээ. 2-ын удаа 3-ын аль анвэ. За аль нь вэ юм уу? За. Sorry guys энэ хашлын үлрэлтэй you know. Донд нь бахан нөгөө кат авсан бол guys нөгөө хашлын үлрэл. Fun fact номер 1. Юу вэ? Миний талаар шүү. Ингээ fun fact шээ зүгээр л яг хоо guys би хашлтай ахгүй юу урамлыг. Тэгээ яг нэг наадмын нэг 15 6-наас эхлээд 8 сарын дунд хүртэл юу үргэлжилдэг. Тэгээд энийхээ дагуу би ингээд миний чагаа хамар битүү сонсогдож магадгүй. Бас ингээд дунд нь кат орж магадгүй. Тэрний кат орж ийна гэдэг чинь би хань хэлж байна л гэсэн үг. За 10 удаа кат байна уу? Одоогоор л 10. За зөв 1 2 3 ийгээ. 1 2 3 и дээр юм уу? 1 2 3 и. 1 2 3 и. Окей. За чи би алчлаа сая. Чи эхлэе.
За болроогийн талаар fun fact номер 1. За болроо ингээд чалктай байхгүй юу? Хаалцаад ирдэ. За болроо ихтэй хоёлын нүг чимээгүй байгаа болохоор гадна нөгөө шуун байгаа болох тий. Хит хоёлоо ойртохоор нутгаар их юм бэл. Нэгдүгээр дугаар шиг. Би шиг. Над шиг. За. Болроо ингээд чалктай заяа. Тэгээ болроо гэт ер нь бол ингээд чалктай маш их удаан байгаа. Тэгээд хэрвээ болроогийн өдөр ямар байх нь тэр хүний чалкнаас хамаардаг. Хэрвээ чалк нь гоё байх юм бол тэр хүний өдөр ингээд тэр чигтээ гоё болдог. Чалк нь муухай байх юм бол ингээд стресс нь шууд доошлоод ингээд шууд хармаар байна. Чалк муухай хармаар байна гэдэг. Тэгээ хэрвээ энэ хүн ингээд хаяа ингээд манай төлөвлөгөөг манай тондохтаа ингээд миний өсний эндүү ингээд байхгүй ч юм уу өөрийнх нь өсний эндүү байхгүй ч юм уу өглөө болгон чалканд 5 минутад дангаар нь зарцуулдаг. Тэгээ энэ хүн ингээд маш их стресстэй. Тэгээд ер нь ингээд чалк нь ямар байгаагаас тэр хүний өдөр хамаардаг болохоор хэрвээ чалк нь муухай байх юм бол энэ хүн ажилдаа явахгүй ч гэж ажлаа тасалж чадахгүй. Бараг тасалж байсан. За факт нэг юм байна. За чамд энэ дээр юм өөрийгөө хамгаалах юм бол байхгүй. Нэргээс ингээ болроо би өөрөө ч өөрийгөө ботход болроо чалк. Инстаграм нэр нь болроо чалк шүү. Тийм тэгээд нөгөө одоо ч нөгөө ойр дамир бороо ороод байгаа байхгүй юу. Тэнгүүд нөгөө миний өсний онцлог бас өөрөө бороо оронгот амир хүсээдэг төрлийн тэр чалк хүсэх байгаа юм шүү. Гүштэй. Нөгөө нэг ингээд өглөө би гэрээс харахад чалк хичнээн янзлаад гарсан ч гэсэн ингээд зонтог бариад борон дунд алхсан ч гэсэн яаж иж байгаад миний үс ингээд нэг тийм чигийн дундаа юм уу хүсээгөөд тэгсэн миний чалкны эндүүтэлт байхгүй болчдөг. Тэг ингээд миний янзлсан чалк байхгүй болчихсоор би ингээд ажил дээр өдөржингөө амар тэнэг байна даа гэсэн бодолтой байдаг л гэдэг. Сүр чалк нь ингээд муухай болчих юм бол ингээд царай зүсэн хөмсгөн зангидаж ирээ. Миний чалк нэ. Над бол ингээд үргэлж чалк нэлхаа гэдэг шиг. Тийм үү? Yes. Би ингээд гадаа бороо харж ирэх юм бол шууд яна миний чалк гэх. Тэр хамгийн түрүүнд сонирхдаг. Манай ажиллагаа хүртэл яна найзаа чиний монцогч байхгүй болчихлоо. Тэгдэг байгаа. Би чалкыг англиар хөгжүүлээ. Thanks. Бэн. За. Болсон уу? За, миний талаар хоёр дахь нэгтгэж штий. Оо тийм. За би сайн нөгөө хэлсэнчлэн сувдаа ингээд нөгөө энэ санааг бодохдоо л өөрөө ингээд 5 факт ботсон байсан. Чи одоо ботчих гэсэн болохоор би ингээд сая бодож нэг юм хэдийн ботсон юм аа. Тэгсэн чи ингээд ботсон чинь жоохон за ингэсэн. Сувдаа болохоор ер нь л ингээд битээр ингээд уулзаал хамт байхаар байнга уруулаа боддог байхгүй юу? Гласс гаргаж ирнэ, лип бом гаргаж ирнэ, тэгснэ тимент гаргаж ирнэ ингээд байнга бодон заяа. Одоо ингээд тийм нэг газар суухдаа ингээд ороо суухтаа бодаал, дунд нь бодаал, гарахтаа бодаал, тэнгүүтээ хамгийн гол нь урлаа ингээд бодож байгаа. Амар гоё болж байгаа. Тэгснэ 3 секундын дараа тэр урлын бодог нь юу ч байхгүй болдог. Ингээд би ингээд хардаг байхгүй яг урдаас нь хараа сууж байгаагт ингээд миний урдаас хараад урлаа бодонготой араас нь ингээд урлын тэр байха бодгаа өөрөө идчихдэг. Тэгээ би ер нь ойлгодгүй. Яагаад энэ хүн ингээд зөвхөн нэг удаадаа нэг 2-3 төрлийн уруулны юм авч яваад байга тэрийг хэрэлдэг мөртлөө тэр юм нь ингээд уруулан дээр нь үнэндээ 3 секундаас илүү ер нь тисдэг. Байга иддэг. Би ингээд ийм өнгө юм авсан ингээд бодонготой бодож дуусангот идээд дуусчихсан. Йоо, энэ тийм гоё факт байна. Тийм сайн би ер нь гайхдаг. Би хажууд нь болохоор өглөө гэрээс гарахдаа бодчихвол би хүмүүсийг болоо. Би тэр жигрийг явсараа гэртээ ярьчихдаг. Сайн ер нь бол тийм. Ер нь бол амар ол уруулын юм байдаг. Гэхдээ тэрний 3 секундээс илүү нь ер нь тестгүй шүү. Хизээч тестгүй. Миний мэтгээр. За би өөрийг хамгаалъя. Хамгаалах чинь шин. Тийм би тэгдэг. Яа тий би ингэдэг зүгээр ингээд одоо ингээд мейкапны ч юм уу эсвэл нүрээ будахгүй байхад ч юм уу миний хамгийн гол юм миний уруул өнгөтэй байх л байдаг. Уруул нэг юм төрхсөн байхад л ингээд миний баг нүур бодогдсон юм шиг санагдчихсан. Би зүгээр нүрээ ингээд бодог байх үедээ зүгээр ингээд хөмсгөө жоохон ингээд самнаал
Тэнгүүд уруулаа өнгөлчгöd л ингээл болчих юм шиг санагддаг заяа. Тэгээд би уруулынхаа мод хийдэг. Яг миний нүдэн дээр иддэг шүү. Надаас ингээ уруулын нүд зөндөө байдаг. Одоо ингээ миний ер нь бол өмсөж байгаа өмсөж байгаа ажлын ширээн дээр миний хэрмаанд цүнхэн ингээ бүгд байдаг заяа. Гэхдээ миний ингээ хувцсны хэрмаанд үргэлж 2-3 уруулын бодог ингээ байдаг. Уруулны өнгөлөгч, уруулны баалам гэсэн уруулын ингээ будаг чинь өнгөтэй юм байдаг хөө. Тэгээд би зүгээр ингээ уруулаад ингээ одоо хэлгэрээ ингээ гэдэг штэ. Тэр зүгээр ингээ миний ингээ зуршил юм билээ. Тийм. Тэгээд зуршил дандаа ингээ уруулаад дандаа ингэдэг. Өөрийгөө үнсдэг. Тэр нь зүгээр миний ингээ зуршил юм шиг билээ. Тэгээд ингээл дандаа ингээ зурчдаг. Тэгэл би яг уусаа ингээл будаал эргээл харахаар миний бодог болсон гэдэг. Гэхдээ будаал хийдэг. Тийм. Би ингээ дандаа савлаг уурлаа бодож туссан хүлээдэг. Бодох нь хараад ята миний юу юм шиг билээ нэг ухамсаргүйгээр хийдэг. Шууд ингээл уруулаа боддог. Уруулаа өнгөд одоо ингээд байгаа штэ одоо ч гэсэн би уруулаа өнгөлмөөрэй. Заяа. Уруул зүгээр ингээд бодоггүй ингээ хуурай ингээд уус гэхдээ миний уруул амар их хатдаг. Яа тийм болохоор ингээ амар их хатаад жоохон хатаад идэг болохоор ингээд заавал ингээ юм төрөхөж хамгаалдаг байхгүй. Юм төрөхгүй байх юм бол миний уруул ингээд тийм тосгүй байх юм бол надад амар тухгаас нагддаг. Тэнгүүд ингээд тэрнээсээ гадна зүгээр л ингээл уруулаа боддог юм баг ингээд зуршил болчихсон заа. Тийм. Зүгээр ингээл будаалаадаг. Тийм зуршил байдаг. Тэгээд нөгөө зуршил нь болохоор нөгөө нэг уруулаа ингээд хэлээр ингээд гэдэг зуршил байдаг болохоор тэгээд идчихдэг. Тэгээд нэг юм судалгаа гаргасан шүү дээ. Эмэгтэй хүн амьдралынхаа туршид хэдэн килограмм, 1.1 хэдэн килограмм уруулын бодог идсэн байдаг гэдэг чинь би бол тэрийг ер нь бол миний бодлоор даблетаар триплсэн. Тийм. Одоогоор триплсэн. Дөрвөөр үржүүлэх юм үү? Триплийн. Квартерлах. Тэгсэн бахаа гэж боддгоо. Тийм ээ. Гой баг. Тийм зөв санаа тий. Би гайхаал хэдий. Би тэгэл гайхсаар ингээл би ингээл сувдаг урлаа бодож дууссан хүлээгээл за 3 сарын дараа идэв штэ гэд гайхсаар л тийм үү тий ингээд урал бодож байхад тэр болох нь миний зүгээр ингээд баран ингээд зүгээр ингээд үстэй би зуршил болцсон заа. Чам ингээд бодохыг хараад бичсэн шүү. Снэ бодснаа шүү дээ энэ ач. Тий, бодож дууссан гот идээд. Надад зүгээр уруул өнгөтэй байх юм бол амьдрал өнгөтэйсэн гэсэн. Тийм ч үү. Сөв санаа. За тийм байна. За болроогийн далаарх 2 дахь багт. Энд ихтэй жоохон хөөж багтав. Ихтэй гайг байхгүй. Ингээд юу аахгүй бид хоёр нөгөө ер нь бол өмнөх подкастууд дээр ингээд ярьжсэн. Бид хоёр чинь ингээд айгу багасаа ингээд ойр байж ирсэн хамт өссөн гэж ярьжсэн шүү дээ. Яг хөө тийм шаардлагатай байсан. Тэгэд манай хоёр аав амар адилхан байхгүй юу? Айгу адилхан. Тийм айгүй адилхан хүмүүс байгаа гэдэг. Тийм ягаад ч юм айгүй сонио. Амар адилхан хүмүүс байдаг. Царай нь бүр амар адилхан. Тэгээ ингээ болроо ингээд хоёр аавыгаа андуурдаг. Бүр жоохондоо ингээд зургнаас харчаад ингээд за аавыгаа заагаарай гэсэн чинь манай аавыг зааж ирсэн. Тийм үү? Тийм. Чи сандаг юм уу? Ай гожин манад альбом үзэж байжсэн. За аавыгаа заагаарай. Тэр нь ингээд танаа манай хоёул байсан мүү? Тэр зурган дээр үү? Тэгээ манай аавыг зааж ирсэн. Тэгээд энэ хүн ингээ өөрийнхөө аавыг таньдаг уу? Тэгээд яг угаасаа адилхан л да. Гэтэ ингээд ер нь андуурдаг. Турсан аав андуурдаг. За яг би яг юу ч нөө. За миний дараагийн факт болохоор за дараагийн fun fact гэхээр бас жоохон сонир. За юу заавал тэгтээ fun fact авахгүй ш зүгээр л. Одоо би ингээд сувдаг дээр ингээд ингэдэг байхгүй юу? Ер нь ингээд оройдоо ажил тарах болгоо. За чи тарж гин үү? Яаж ийн хамт харих юм уу? Яах юм ингээд ярьдیں۔ Тэгээ битээр болохоор ингээд би нэр шууд залгачдаг байхгүй юу? За ингээд залглаа. Би сувдаараа залгана, эсвэл сувдаа надраа залгана. Тэгээ би ингээд аваад байна уу? Гэтэнгүүт би ихний 5-6 секунд банддаг. За яагаад вэ гэвэл сувдаа ихний 5-6 секунд юу ч дуурдаггүй. Тэгээ би ингээд хүмүүсийн хажууд байлаа гэхэд би ингээд байна уу? Амарлаг минут дуурайд аваад байна уу? Гэсэн 5-6 секунд байна уу? Байна уу? Та нарыг тэр бандтай 5-6 секунд яг юу ямар удаан өнгөрдөг гэж бодож байна. Зүгээр л сувдаа намайг 5-6 секунд намайг бандтай байлгасан.
Тэгжээсээ 5-6 секунд над руу залгаж байгаа шүү дээ. Тэгсээ 5-6 секундын дараа өөрөө юу ч болдог юм шиг байна уу? Тэгээд ороод ирдэг байгаа. Тэгээд сэлдэгчээ ингээд тэгээ энийг ингээд асуухаар миний чихвч ингээд би чихвчээ салгаад яасан юм. Би лээ. За болцсон заяа. Тэг энийг би одоо тайлбарлая. Нэг бас надад балруугаас өөр бас хүмүүс илжсэн заяа. Энэ яагаад вэ гэхээр миний чихвч ингээд ярьдаг байхгүй. Ярьж болдгоо байхгүй. Тэгэхээр ингээд би дандаа ингээд ажил дээр ингээд чихвчтэй нэг талтай чихвчтэй байж агаад хүмүүс рүү ингээд залгачаад хүмүүсрээ залхахлаа ингээд зур уцаа ингээд тавьчаад ингээд ажил мэжлээ даа гэж хийж явж агаад нөгөөх нь навхаар нь шууд би ингээд нөгөө нэг салгаад чихвчнээс салгаад iPhone дээр нь болгодог байхгүй. Үгүй чи ингээд 2-3 секунд л жаа. Тэгээд үгүй шүү дээ. Нөгөө хагас зүгээр амар сандарсан чи бань. Oh my god. Бань. Тийш тий. Гэрэд чи ингээд хүн рүү залгаж байна гэж. Одоо би бол чиний бодлого юу н авдаг шүү дээ. Яагаад би залгаж байгаа юм чи ингээд чихвчээ салгаж болтгүй юм бэ? Үгүй тэгэхээр чи би чамайг харахгүй байх юм байна. Тэгэхээр 5 секунд шүү дээ. Айгаа санаанд тийм санаа өмнө тийм надад. Би бодлоо нэг албаар хийж чадж байгаа. Манай нөгөө хийгч жигч ажлагч гахтамсан чамтай харахаар ингэж идэв. Би эхлээд жоохон ингэ явуулж агаад яна тийм үү таны утсан юм шүү гэжсэн сайн. Би тийм ээ. Тэгээ би яатсан байхгүй дээ. Би ч нөгөө энэ нөгөө алдаан болохоор би ингэ чихвчнийхаа кейсийг хаяад AirPod-ныхаа кейсийг хаяад тэгээд ажлынхаа газрын залуу AirPod-ны кейсийг дээрэмтсэн байхгүй яна хүр хийгээд. Чи ер нь дэрэмсэн тий. Тийм. Иргүүлж өгнө гэдэг үг шүү. Тийм нөгөө нэг бугын тэмээний эврийг буг авчаад өгдөггүй шиг. Би тэгээд өгөөш. Гэтэ өөрөө зүгээр л гэсэн л зүгээр хийж аваа гэсэн. Тэгээд тэр хүний нөгөө нэг кейсийг авцсан болохоор тэгвэл нэг амар. Таахгүй яг өөрхөн бичиж байгаа өөрхөн болохоор тэгсэн. Тийм энийг бол яагаад вэ тий. Би бол ингээ чихвчтэй байхдаа хүн рүү залхахтаа чихвчээ салгаж агаад ярьдаг. Чихтэй надтай байхдаа чихвчээр ирд юм уу? Хаясаар ирд юм уу? Хаяа. Хаяа. Яа. Би тэгвэл одоо сүүл рүү ингэж сувдаг ингээд залгангууд би авангуудаа өөрөө эхний 5 секунд чив чимээгүй байцснаа. Дуграад эхлэнгүүд нь байна уу? Тэгвэл би амар байдалд ороод байгаа байхгүй. За окей. Дараагийнх. За бодлогын талаар пакт 3. За чихвчдэрээ шууд толгуурлаа. Болроо. Үсээ угаахтаа шүршүрт орохдоо чихвчтэйгээ ордог. Би бүр энийг ингээд сонсоод юу вэ гэж бодсон. Юу вэ нэг усанд орох нэг 10 20 минут толгоо угаах нэг хэдэн минутанд чихвчгүй ажиллахгүй байна. Уснасаа холдож чадахгүй байна. За тийм ээ. Ийм сонир багт байна. Би бүр ингээд бодлого шүршүртээ мадар надаа гэж зүгээр анх зүгээр ингэж хэлжээс аахгүй. Би чихвчээ эвдэлсэн, ус оруулцсан гэд. Би юу яана яасан гэсэн чи би нэг усанд орж байгаад гэд. Тэгээд at this moment I knew she stupid. Тэгж басан. Тэгээд би бүр ингээд гайхаад тийм хүн байд юм уу гэд. Чи надад ингээ өөрөө тийм рил явуулж моглоод. Ийм хүн зөндөө л эдэг гэж. Би ганцаараа биш л юм байна. За тийш дээ. Тэр чинь ингээд угаасаа одоо ингээд сүүлийн утсан ч угаасаа ингээд усны хамгаалттай байгаа шүү дээ. За тэгэхээр яаж утсан би ингээд чихвчтэйг усанд орлоо гэхэд би өөрөө бол тохион цохиолж өгөхгүй гэж мэдэж байгаа. Тэгэнгүүт би ингээд усанд орохын өмнө ингээд ер нь бол усанд шууд орчихгүй байхгүй юу? Орохын өмнө ингээд бэлтгэлтэй ингээд нүрээ цэвэрлэн мэрлэн яадаг чи тий. Тэр үед би ингээд чихвчтэй байсаар агаад яг ингээд чихвчнэр амар сонсч ирсэн юмныхаа дундаас нь шууд зогсооч чадахгүй тэр чигээр ингээд яваад авчдаг. Тэгээд одоогоор нэг асуудал үүсэхгүй. Яг ингээ хаяад ингээд миний чихвч рүү жоохон ус ороод нэг царгаад байдیں۔ Гэтэ нэг 3 хоногийн дараа чи яаж амжилсан блэ? Тэг ингээд нэг чихвчээ ингээд зөксөж зөхөж өгөө. Алчуур нэг ороод мараа бацч мацаа. Тэгээд гайг болчих шүү. 3 хоногийн дараа. Яг би бас юм сонсдог. Би ихтэй чихтэй дуу сонсд юм уу? Ямар нэг подкаст сонсд юм уу? Хаяа. Юу ч усанд орохдоо юм сонсдог. Гэхдээ зүгээр ингээд тавьчихдаг байхгүй юу? Томоор нь тавьчихдаг. Би л тавьж чаддаг. Томоор нь тавьлгээд би чинь шүршүртэй өсвөлтөр үзлээ. Би томоор тавьчих нөгөө дуулах гээд байдیں۔ Яа л тэгээд сайхан ортоо. За тийм ээ. Ханди тийм ээ. Окей. Next. За дараагийнх нь болохоор ингээд яг сувдагийн fun fact хүү эсвэл одоо юу?
Энэ болохоор Совдай төрийн дундын fun fact. Lemons гэдэг хамтлаг байдаг шүү дээ. Тэр хамтлагийн хайртай гэдэг дуу байдаг та. Та бүхэн мэдвэл мэднэ. За тэгвэл хайртай гэдэг дуу болохоор битэрийн сүлс дуу. Gossip song. Тийм, тэгвэл ингээд та нар ингээд яг хайртай гэдэг дуу хэрэг сонсч үзээд үгийг сонсох юм бол амар сэн заяа. Тэнгүүд ингээд битэр ингээд хамт байнгутаа энэ дууг нэг яаж юм караокед орлоо эсвэл ингээд хамт байхдаа сонсч таарсан чинь яг үг болгоно битэрийн яг нэг адилхан харилцаанд яг тохирсомс ахгүй юу? Тэг битэр ингээд заяа. Тэгээ битэр чинь ингээд голн гэхдээ нөгөө нэг яг яг хэлэх албатай хэсгийг мэдгүй байна. Гэхдээ яг тэр дуу хэрэг мэдээд дууны үгийг мэдж байгаа бол ингээд одоо дуучин нь одоо ингээд нэг юм дуулдаг штеп. Тэнгүү тэр дуучин нь бол бит хоёрын харьцажсэн тэр хүн гэж та нар бод. Би одоо энэ дуучин болохоор би тэгээ одгоо ахтаа үерхсэн юм уу? Үгүй. Одоо ингэ дуучин ингэдэг штеп. Зүгээр надад тайр. Яг бүхүүг нь ингээд үнэн ордог гэж. Тийм ингээд намайг өрөвцөндөө яасан ийсэн. Тэнгүү чи хоёлоо болохоор ингээд хоёлоо тэр хүнд зориулж надад тайргүй ч нүүн гэж дуулдаггүй шүү дээ. Яг тэр хүмүүс нэг хоёлоо зориулж ингэж дуулж байгаа даа гэж бодож ярьдаг шүү дээ. Тийм тэнгүүт яг ингээд битэрийн хоёлын харилцажсэн хүн яг битэр зориулж энэ дуу дуулж байгаа юм шиг санагддаг юм. Яг энийг ихтэй бас орлох хэсэг юм битгүй байна. Яг тэгтгий хувийн болж магадгүй яг нэг тийм битэрийн яг ингээд зэрэг харилцаа эхлээд зэрэг харилцаа дуусна нэг тийм яг нэг харилцаа явж байгаа үед битэр мдээгүй яг ингээд бараг дуусчих та битэр би ярьсан чи яг адилхан төрлийн хүмүүс байсан байхгүй юу. Тэнгүүд яг энэ хайртай гэдэг дуу сонсон чинь яг тэр битэрийн харилцаагаа эхлүүлээд дууссан тэр хүмүүс маань яг энэ дуу битэр зориулт дууссан юм шиг санагдаад тэгээ битэр яг үг болгоно нь яж хат яг адилхан байгаа гэсэн. Ер нь бол яг л адилхан мэдрэмжүүд өгөөс. Тэгээд битэр одоо бол нэг караоке орохоор байнга дуулдаг дуу байгаа. Тий. Энэ дугаарынхаа нөгөө нэг Instagram постыг нь хайртайгаар. За энэ дээр бол би юм хэлэхэд тийм ээ яг тэгж тарсан. Яг сонин яг битэрийн эсвэл болцсон. Яаж юм. Тий. Тэгээ энэ дуу яг ингэжсэн аахгүй битэр нөгөө түрүүн хэлсэн шүү дээ ингээд дуусч яхад нэг хэлжсэн гээд. Тэгээд энэ дууг яг одоо ирчи дуу юм шүү дээ. Тэгээд тэр үед миний харьцаад ерөөдөө бараг үерхэд нэг харилцаа дууссаны дараа ингээд хоёлаа хэрэг ингээд болио гэсний дараа яг тэр хүн маань над руу ингээд тэр дууг явуулчихсан байхгүй юу. Тэгээ штий. Тийм үү? Тий. Тэгээд ингээд над руу яг тэр хүн ингээд битэр ингээд за ер нь хоёлаа болио ингээд дуусгая гэснийхаа дараа надаа ингээд энэ дууг явуулаад тэгээ би ингээд маргааш болроод ингээд хилээд ингээд ингэсэн над руу энэ дууг явуулсан байсан гэдэг чинь. Яг болор тэр үед ингээд тэр үед мэдсэн юм ээ. Тий. Тэр үед гэхдээ ингээд яг Совдагийн тэр хүнтэйгээ ингээд харилцажсэн тэр харилцаагийнхын талаар л би мэдчихсэн. Тий яг ямархуу байдалтай явж байгаа лээ. Гэхдээ чи яг мартсан л ах. Юу гин? Над руу яг явуулчихсан. Явуулсан тэр хүн чинь чамраа явуулсан гэдэг нь л би мартчих. Гэхдээ яг чи ингээд би ихтэй ингээд Совдатай энэ дууг яаж анх битэр сонсч эхэлсэн бэ гэдгийг санахгүйсэн байхгүй юу? Гэхдээ битэр сонсч эхлэх үед яг сонсч эхлэх үед Совдагийн тэр хүнтэйгээ харилцсан харилцаагч би мэдсэн. Совдаач надтай миний харилцсан залуу битэрийн харилцааг мэдсэн байхгүй юу? Тэгээ битэр ингээд сонссон чинь яг аль альных нь харилцаа нь яг адилхан яг аль альных нь харьцажсэн хүмүүсээ битэр зориулж дуусан юм шиг дуу байсан. Яг үг болгоно. Яг үг бол яж тийг үг болгоно. Бүр өгүүлбэр болгоно. Тэгээ бит хоёр бүр ингээм амар гайхчихсан байхгүй ёо гэл. Тэгээд чи яг тэгтээ тэр үед яг тэгчихсэн байхгүй. Бүр яг чим тэгсэн юм шүү дээ гэдэгчсэн байхгүй. Тэгээд тэгээд тэр чи одоо нэг 12 сарын үйл явдал шүү дээ. Тэгээд нэг сар гарсан байсан шүү дээ. За яг 12 сар Тэгвэл яг найз нь чамайг ингээд орхи гэл тэр тооны өгнүүд нь тий ингээд яг за чи та надад тайргүй чинь намайг би ч тий энэ тоо би угаасаа юмас дуртай хайртай заяа. Эдийн дуу ингээ зүгээр сонсдог байсан амар ингээ дуртай зүгээр яг сонсдог байсан заяа. Тэнгүүд яг тэр хүн над руу ингээ явуулсныхан дараа би бүр ингээ сонссон чинь яг үг бол ингээ зүрх рүү ингээ орсон. Надад тайргүй найз нөлөхгүй явчихдаг юм уу? Надад чи дотоо жүүснү
Намайг үрцэн дөөлсөн тийм л бүтгүй гэл шүү. Найз нойлохгүй яаш тийм үү? Уушлалгүй хэрэггүй чи. Халиг чан минь мөрөө байхгүй. Намайг орхон жаргалан ол. Найз ингээд чамайг орхи. Ингээд битэр үг болгоны сонссон чинь яг л тэр хүмүүс битэр яг тэр үеийн бит хоёрын юм ситуашн шиг ер нь тийм шипүүдэд Seafood boys. За тэр нь яг төгссөн юм. Тэрнээс хойш тэгээ яг тэр оройноо за ерөнхийдөө ихтер ингээ оныг шинэ юу вэ 12 сарын 31-ний хамт харсахгүй 25 оны 12 сарын 31-ний хамт манад оноо гаргасан. Тэгээд яг тэр үед ингээд яг 1 сарын 1-нийх нь ингээ хамт оноо гаргаад болоо ингээ манад ингээ хоноод ингээ хамт байжгаад 1 сарын 1-ний өрөө яг миний харилцаа яг альбайсаар дуусаад болроогийн болохоор ерөнхийдөө ингээ дуусчихсан. Тийм ер нь арай ч тасаагүй яг тэгээ тавиагүй хэрнээ нэг юм ерөнхийдөө болроо л ингээ би ясаг л хайртай дууны өгнийх нь нөгөө тийм байсан. Тэгээд 1 сарын 1-ний яг би харилцаагаа ингээд дуусгасан болохоор 1 сарын 2-нд битэр ингээд манад байжгаад би угаасаа амар юмор одсон болохоор ингээд битэр манахаас гараад караоке ороод дуулж исэн. Тэгээд тэр өдрөөс хойш одоо ингээд караоке орох болгонд. Тийм хамгийн ихний болоод хамгийн сүүлийн тэр дуу бол Лимосын хайртай байдаг болсон. Тэгээд ихтэй та нараас ингээд нэг юм та нарт хэлэхэд за ингээд чи өөрөө сайн биш гэрнэ чамд үнэхээр сайн хүнтэй уулзсан үедээ яг юу ямар хариулт одоо өөрөө яа ингээд юу мэдрэхээ мэдэхгүй байгаа ингээд тэр хүний орхихоо мэдэхгүй ч юм уу эсвэл ингээд үргэлжлүүлэхээ мэдэхгүй байгаа үедээ хайртай гэдэг дуу сонсоод тэгээд үргэлжлүүлмээр байвал үргэлжлүүлээд үргэлжлүүлмээргүй байвал баг энэ хайртай гэдэг дууг явуулаад дуусгаарай гэж хүсье гэхгүй дээ. Тэгээ хэрвээ үнэхээр ингээд яг дараа нь ингээд харамсны юм байлээ шүү ингээд те. Харамсдаг. Нэг чарвс. Тэгээд за тийм. Ер нь бол тийм нэг тийм яг хэрэг та бүхэн яг ийм ситуашн шивд орж үзчихсэн бол тийм үнэхээр ингээд чи бол нэг амар сайн биш. Нөгөө хүн чинь чанд үнэхээр сайн заяа. Тэгтээ чи шууд ингээд гомдохойг хүсэхгүй байгаа. Тийм. Тэнгүүт ингээд яг л ингээд жоохон тэр харилцаагаа авч явах гэж ингээд үтсэний дараа дуусгасны дараа ч юм уу энэ дуу сонсохоор яг ингээд үнэхээр зүрх амар хэлээ тийм. Тэгээд та бүхэн бас нэг тийм одоо битэрт ингээд энэ дуу амар релейт хийсэн шиг адилхан. Одоо бид ч бас өөр зөндөө дуу гэл яалаа гэж сонсож байгаа шүү дээ. Тэнгүү та нарт бас яг яа нэг энэ дуу ингээ миний амар зүрхэнд орсон гэсэн тийм дуу байгаа юм шиг. Тийм магадгүй бид зүгээр л яалаа гэж сонсож байгаа дуу хий нэгний үнэхээр амар гол дурсамжуудыг ингээд хамарсан дуу байх магадaltaй болохоор. Тийм дуу байвал санаар бичээрэй. За тэгээд битэрийн миний судагийн талаарх fun fact нэмэр 3 байлаа. 3 байсан тий. 3 4 хүртээ мэрэгдэж тийм одоо ингээд битэр одоо ч ярьсан одоо ч энэ дуу дуусан тэр мэдрэмж хിവэрэ байгаад байгаа юм. Би бараг 1 сарын 2-нд очичлоо. Харин би ч гэсэн адилхан ёо. Тэгээ одоо л энэ чинь он гараа 6 сар өнгөрсөн юм. Тэр хүмүүсээ бол бит хоёр тэр хүмүүстэй бол харьцаагүй байгаа удацсан байгаа. Гэтэ тэр үеийн яг гол нь битэрийн яг тэр 1 сарын 2-ны оройны караокесэн мэдрэмж буцаад ороод ирлээ. Тэр бол үнэхээр гоё караоке хийсэн. За. Миний дараагийн. За. Болроо ингээд яадаг. Юу вэ? Instagram профайла бараг 4 5 6 7 8 жилийн дараа солисон. Oh my god. Бүр 10 жил байсан зураг бараг л 10 жил хаа. Тий, 10 жилд байсан зүгээр нэг юм Instagram-ийн фитрээр авсан селфи профайл нь байдаг зав. Тэгээ Instagram энэ хүн ч зураггүй заяа. Тэгээ бүр ингээд тэр профайлаа солихгүй байж би бүр ингээд чи зураг хийгээч, пост хийгээч. Энийг зургийг хий. Бүр тэгсээр байгаад ингээд энэ хүн бүр ингээд солихгүй байхаа л гэдэгсэн заяа. Тэгж жагаад энэ намрал өвөл бараг Instagram-ийнхаа профайлыг хэдэн жилийн дараа шилжсэн би. Тэр чинь бараг 10 Oh my god. Ёй. Тийм байна да. Тэгээд энэ хүн story дүү пост хийдгүү нэг юм сонио юм байна. Тэгээд Instagram-ийнхаа профайлыг 10 жилдээ хийсэн профайлаа ажил дээр гараас хэлсэн.
Донгийн хоёрын амьдрал. Одоогийн зурган тэгтээ амар гоё зураг. Тэгээ би тэрийг ингээ бүр авч өгөөд чи нэг постлоо дөгөөч. Тэгжээдсэн чинь тэгсэн ашгүй амарсан профайл болгоод би бүр амар баярлаад oh my god. Миний бараг дарж өгсөн зураг болгогийн ингээд профайл дарсан байна. Харин тийм ээ. Guys гэхдээ ер нь ингэдэм билий. Нэг зураг хийхгүй болчин нэг зураг хийхээ болчингод ингээд хиймэргүй санагд. Арай төвшрөөд байгаа юм шүү өөрөө. Ингээд гинт зураг Facebook-ийнх нь профор ямар байдаг гэж. Би байдаг шүү. Ингээд нэг зураг хийхгүй байхаар тэр чигээр хиймэргүй санагддсан билий. Тэгэл одоо мэдгүй. Би өн ингээд Гэтэ чи ингээд Instagram, Facebook ч бол яг орнол ингээд өнгөрсөн чи шин зүгээр ингээд Facebook ерөнхийдөө oh my god гадаа амир бороо орж ийн тэгээд би тэр хамаг цаан хөшгөө онгойлгосон болохоор тэнгэр дуурж байгааг бас сонсч байгаа. Тэр чимээгүй газар олох гэж өн олсон юм. Гэтэ ингээд сонсож байгаа лээс guys тий гайгүй штэ. Нэг амарч баян сонсохдохгүй л ах. Тийм тэгээд Facebook бол яг уу. За Facebook-ийн параг бол би ойлгож байна. Тэгмүүд Instagram-ыг чи ингээд одоо орчин үеийн нийгмийн харилцааны хамгийн ингээд том хамгийн ингээд цаашаа ингээд нийгмийн харилцааны гол зүйлийн нэг гэж боддог үстэй тий. Боддог л мэдээж Instagram-аар харилцдаг. Гэхдээ ягаад чи пост хийдэг юм бэ? Харин би хэлж байгаа чинь ингээд пост хийхгүй бодчихоор гинт пост хийсэн чи би өөрөө пост хийсэн болроо гэдэг өөрийгөө ботох юм шиг санагдаад зүгээр нэг тийм. Харин хэрвээ пост хийжүүлэхээр хийсээр байгаарэ бити ингээ хийхээ бэлээрэй. Нэг болоод нэг 3-4 сар өнгөрчих юм бол тэгэл хийхээ болчтой юм. 3-4 сар шиг. 3-4 сарын дараанаас ингээ хийхээ болоод ингээ баг 10 жил болт юм билий. За тийм байна. Тийм. Одоо миний сүүлэх үү? Чи надад сая 3 дахь пакт гэснэ. Чи надад 7 өгсөн гэжтэй. За. Тэгээ сүүлийн юм биш. Дараагийн факт нь болохоор сувдаа ажил дээр продюсер гэдэг нэртэй. Сувдагийн ажлын захирал нь продюсераа гэж дууддаг. Үнэ. За энэ талаараа одоо чи тайлбар хийх үү? За. Товч бөгөөд тодорхой тайлбар хийе. Гэт нөгөө манай захирал нөгөө нэг жинзи биш. Мэдээж. Тэгээ тийм болохоор ингээд нэг юм шинжил зохион байгуулах юм. Тэгээ ямар нэг юм арга хэмжээ зохион байгуулах, ямар нэг жижиг сажиг ингээд постэр хийх, PowerPoint хийх ч юм уу нэг тийм хөтөө юм дээр ингээд сувдаа хийгэрээ гэж тэгдэг. Тэгээ би тэрийг нь болохоор Canva дээр хийдэг. Canva ч юм уу AI ч юм уу тэгээ ингээд янз бүрийн юмуд ашиглаад ингээд хийчдэг. Тэнгүүт манай захирал ингээд гайхдаг. Вау. Би ингээд тэр бүхний ингээд зохион бүтээсэн тиймэр сонсч. Тэр бүхний зохион бүтээсэн юм шиг ингээд намайг ч гайхаж бишрээл хөөхстэй сувтаа манай продюсер гэл. Тэгэл намайг одоо манай захирал баг ингээд продюсер гэдэг үгнийхээ утгыг ойлгож байгаа ч юм уу ч гэж. Ямар л продюсер. Уг нь л би график дизайнер аа. Тэгээ график дизайнер бүнийг манай захирал продюсер гэдэг байгаа. Эсвэл ч юм бүхэн ажлыг бацдаг. Тийм. Одоо тэр утгаараа юм шиг байна. Тэгэл ингээл тэгдэг. Одоо тэгэл нөгөө тиймэрхүү юм жижиг сажиг юм гээл за чи продюсер юм чи хийчих мэт гэсээр агаад тэгээ тэр үнийг явсараа одоо ингээ намайг байн продюсер. Тэнгүүд ингэ продюсер захирал авчихсан. Продюсер би бараг одоо ингэ тэрэндээ сурсан байх. Тийм зөвхөн продюсер юу гэж юм гэж зүгээр заа. Тэгсэн ингэ продюсер одоо би бас нэг 8 сард урагшаа явах гэж байгаа. Тэгвэл тэгээ продюсер хийсэн явах юм. Нэг үгүй. Тэгэл одоо бас ингэ. Тэгээд би бараг ингэ продюсер гэдэг үгийг сувдаа гэдэгтэй адилхан хацсан. Гэтэ үнэндээ гэтээ бөөрхөн маяг гэжтэй. Тэгээд орж ирэл продюсер сайхан амарсан уу? Продюсер. Би бүр нэгтэй нэрмэс амир тэрэндээ тассан юм шиг. Харин тийм. Тэр нэгтэй амир хөрөс ямарсан. Телевизэн тамбарал. Продюсер ч юм мэдгүй юм да. За болрогийн дараах багт нь энэ яг битүүрчүүгээс том хүн болцсон. Битүүрч ажил дээр гарсан том хүн шүү. Тэг гэдгийг хэлье гэхгүй. За юу хэл. Болроо ингээд маш зүгээр эрүүл байгаа юм шиг. Яг ингээд жоохон хай болсон нь жоохон хай гэдэг нь мэдээж ингээд жоохон баазар согсон мэдэгдэж байгаа. Гэхдээ маш эрүүл юм шиг гэрнээ согтож чаддаг. Тийм үү? Тийм үү?
Тийм үү? Миний нүдээс мэдэгддэг юм уу? Гөө тэр чинь ингээд зүгээр ингээд жоох юм хайгалцсан чинь ингээд мэдрэгддэг шүү дээ. Гэтэ тэрийг чинь мэднэ. Гэхдээ чи маргааш нь юу ч сандгүй үстэй. Тэр би балраг мэдчихэе л гэж бат. Тийм. Балраг ингээд зүгээр ингээд амар гоё байгаа те have fun тийм. Тэгэхээр орчлоо мэдрээд ингээд бүх цаг үеийг мэдрээд байж байгаа болохоор би ингээд тийм гоё байгаа мэ да гэж бодод надтай байхгүй үдээ ч гэсэн. Зүгээр тэгж байгаа зураг мөргөн дээр зүгээр амар гоё хүн шиг гарснаа маргааш нь энэ хүн 7 үеийн сандгүй. Яа үнэ. Надад л ингээд хэлэх үг юу ч олох. No comment. Би ингээд санахгүй байгаа юм чи юу хэлэх юм бэ? Харин тэгээд тийм балрог ингээ маргааш санахгүй байх гэхэд би ингээ гайхдаг. Чи зүгээр байгаагүй мó. Тэгээд би ганцаараа би тэг хинтээ байсан бэ. Гэхдээ ингээд яадаг ч согцсон байсан гэртээ ороод өрөөнд ороод унцчихсан. At least өнөөдөр амьд ингээд at амьд байна тий. Үнээр цагтаад янз бүр болсон янз бүр болохоор бас үеүүдийг тууллаа гэсэн. Би ингээд болоо гардаг байхгүй. Заахан мэдээж ингээд баг зэрэг ингээд яг согцсон байна. Гэхдээ маргаас санахгүй хэмжээний фарш байгаа мэн гэж боддог. За тэнгууд ингээд за бас ингээд би ингээд цаадлаад яхав дээ гэж бодонгууд маргааш нь би тийм үү. Тэгээд байдгаа. Тэгээд чи fun fact ч юм уу тий бас ингээд намайг уушлаарэ миний хайр тэмийг айс. Одоо ингээд үнэхээр санахгүй болохоор ингээд би өөргөө өмөрч өгч шилж чадахгүй байна. Гэтэ нэгтдээ ийм хүмүүс байд юм аа. Надад бол ийм үйл явдал нэг 2 удаа л тохиолдчихсон. Тэг бүр амар ээж. Гэтэ guys ингэдэм билээ. Одоо би ингээд согтууд амар алсан байгаа байхгүй юу? За бүжиг нэр ч юм уу тий. Агсан? Ингээ алсан маа бүжиг алсан бүр ингээд за тэнгууд ингээ маргааш сувдаа ингээ очив бүр үнэхээр алсан чи бүр амар бүжигсэн гэж байгаа байхгүй. Тэгээд би ингээд амар гоо бүжиглээд байгаа. Тэгээ би бүжигснээ маргааш нь санахгүй байхаар надад амар муухай санагдсан юм биш шүү. Би ингээд өөр би өчтөр алсан да гэж бодохоор гоё гоё өстэй. Чи би өчтөр алснаа чи мэдхгүй байхаар амар муухай билээ. Гэтэ яг ингээд та бүхэн намайг битээ ингэж амар ингэж бодоорой. Би нэг байнга биш шүү. Одоо л ингэж ярьж байгаа нь бол одоогоос 4 сарын өмнөх явдлаа. Тийш тий. Чи 6 сард тэрийг юу гэж ярих гээд. Тэр чи юу? Тэр чинь жоохон вэгүү. Ви. За тийм аа тэгээд. За тийм ээ. За сувдагийн нарийнхан факт нь болохоор шууд жоохон яриад. Дараагийн факт нь болохоор би ингэж батсан юм аа. Би ингэ нэг ингээ подкаст нэр ярих холондоо л би ингээ сувдагийн дэнаа сувдагтай ханаж байна би тэр ингээ сувдагийн би ингээ хэд ханаа гэж ярьж байгаа шүү дээ. Тэнгүүд ингээ сувдаа ингээ битэг хойлохноо хонсон ч гэсэн тэгэл ингээ сувдагийн манай бусад найзууд ирээл ингээ бөөндө хонсон ч гэсэн тоо дөрөв хоол идэг. Би юу? Тий. Тэнгүүд ингээ би болохоор ингээ хоол ингүүд заримдаа ингээ хүрхгүй юм шиг санагдаад байдаг байхгүй. Тэгвэл сувдаа ингээ хойлохноо хонсон ч адилхан хэмжээтэй 17 хонсон ч адилхан хэмжээтэй хоол хийсэн мөртлөө тоо дөрөв хоол нь 10 хүнд ингээ хүрээд идэг. Тэгээ би тэрийг болохоор би ингээ тийм сувдагийн нэг тийм гар ингээ аривчдсан болов гэж боддог ягаад ч зүгээр л ягаад ч гэхгүй. Это фан факт юм уу юм гэдэггүй. Ингээ сувдаа ингээ зүгээр хойлоо зүгээр шилтөөл хийж идий гэсний дээрээс ингээл корн нэмэл юуцаа нэмэл мөөг нэмэл гэдэг юм нэмэл гэдэг. Тэсэрээ тоо дөрөв болцдог тийм. Үнэ. Тийм байна. Би энэ ч гэдэг юм шиг юм. Тийм ээ. Тийм ээ. Энэ сувдагийн гарын шилтөө ол гэж байдгийг. Амар ногоогоор баялагтай нэр. Тэснэ бүр амт нь бүр галзуу. Тэрийг бол баялаг шүлэх шин лээ. Зүгээр ингээл хоол хийж ногоотой шүлэх хийхэд бол би ингээл хоёлаа байсан ч холоолаа байсан ч тоо дүрчдэг. Тийм тэгснэ тэр тоо дүрн хоёр хүнч хоёлаа байснаас ч ингээд нилээлээд бараад дуусч. Тэснэ 10 хүн байсан ч гэсэн бүгдээрээ цадаа дуустдаг. Айгуу сайн. Тэрнэр би амар гайхдаг. Хан тийм айгуу сайн. Би ингээл за төмс хийж за 7 хийж за тийм юм дээр за байж хийж за гэж явсараад нэг мэдгээд л тоо дүрчдэг. Тэгээд
Миний бол тий амьдралын за миний тухайн нэг багт. Би амьдралдаа нэг хоол идэж амьдрах гэх юм бол би ногоо төшөл идэж өөрийнхөө харыг ногоо төшөл. Гоё л доо. Ногоо төшөл гоё л доо тий. Тэгэхэд амьдралдаа намаа ингээд нэг хоолыг л насаа туршдаа идэж амьдрах гэх юм бол би ногоо төшөлийг идэж амьдрна гэж боддог. Тэгээд ногоо төшөл мэдгүй би зүгээр ингээд гоё махны амттай. Гэтэ би нэг юм хит ингээд ер нь ногоогоо хураад ч юм уу маха хураад хийх дургу ер нь бол хоолыг аль болох өөрийнхөө шүлөөр гоё ингэ ширгээгээд өөрийнхөө шүлийг гаргаж хийж дуртай байхгүй юу. Тэгээ ногоо төшлөндөө ингээд гоё одоо ингэ нэг бейсик ногоонууд нь штэ төмслөө манжин дадаа бяцаа эдрийг хийгээд тэгээд ногоо төшөлөнд нөгөө шүлний далайн бяцаа гэж үүдэн штэ тэрнээс баг зэрэг хийвэл амар гоё болдог. Хит их хийх юм бол жоохон махных нь амт мах ногоо хоёрын амт дарагдаад дэмж санагддаг. Тэгээд корн хийдэг. Корн маш гоё юмтай оруулдаг. Тэгээ өөр чин тэгээ баг зэрэг давс сонгон да гэд хийгээд амар гоё болдог. Тэгэхээр би өөрөө хийсэн ногоо төшөлн дуртай. Тэгээд тэр ногоо төшөлийг би насаараа идээд амьдрэх гэвэл бол амьдрч чаднаа. Тийм ээ. За. Одоо би хэлэх. За одоо ингээд ногоо төшөл бол ингээд би анх ингээд сувдагийн дээрээ идсэн анхны хоол бол ногоо төшөл байсан. Тийм үү? Тийм. Тэгээ дараа нь ингээд дараагийнхаа бас ногоо төшөлсөн. Тийм дараа нь ногоо төшөлсөн. Тэрний дараа бас ногоо төшөлсөн. Тэнгүүд ингээд сүүлийнх нь ногоо төшөлсөн. Тэнгүүд ингээд яг ингээд сувдаг ботгоор ногоо төшөлн баг ингээд бодох хэмжээний тийм тийм үү? Өвөрмөц цантай гоё тийм. Өвөрмөц цантай хоол идэг. Гэл талаар би ярмаар байсан юм. Ногоо төшөл. За чи ярьж. За тэгээд тасах тий. Тий. Чамд үлдээг юм уу тий? Үлдсэн гэхдээ би надад одоо 3 байна. Нийлүүлцээ. За чи. За болрогийн талаарх дараагийн пакт нь болохоор болроо ингээд харааны шил зүүдэг байхгүй юу? Тэгээд болроо ингээд яг ингээд хараагаа тэглүүлнэ гэж ярьдаг. Хараагаа тэглүүлэхийг би амар хүсэж байгаа гэж ярьжсэн. Гэтэ миний хараагаа тэглүүлмээр байгаа хамгийн гол шалтгааныг чи мэдхүү гэж надаас асуугаад. Тэгэл би ингээд юу юм болоо гэж амар бодчихсон. Би ирсэн ингээд сувдад олцсноо. Би хараагаа тэглүүлэхээр шийдлээ. Шийдсэн гадар ярьсан. Бүр шийдсэн. За. Тэгснээ ингээд тэгэд чи яг тэр шалтгааныг нь олмол гэж хамгийн том шалтгааныг нь олмол гэж. Тэгээ бодож байгаа юу юм болоо гэд. Зүгээр амар тийм инээдтэй байдлаар чи зүгээр гой тэрнээс өмнө ингээд болроо миний нарны шилтгийг харчил өө да гэдэг цаахгүй. Тэгээ чи зүгээр юм нарны шил зүмээр байгаа юм шүү гэсэн чинь. Тийм болроогийн хараагаа тэглүүлэхийг хүсэж байгаа гол шалтгаан зүгээр л нарны шил зөөх. За. Үнэ би энэ дээр хэлэх надад юм байхгүй юу. Би ингээд угаасаа ингээд өглөө үлрэлт одоо ингээд үйл болохоор л манайхаа ингээд халуурн руу зугаалдаг шүү дээ бичтэй ингээд 70 хэвтэй газар лөө. Тэгвэл би 70 хэвтэй газар ингээд яраагаад угаасаа нартай газар угаасаа хүн чинь яраадаг байхгүй юу. Нарны шил зүүч ингээд нар тусаад байгаа болохоор тэгвэл нарны шил зүүчих юм бол ярахгүй. Тэгэхээр би ингээд нарны шил зүүгээд амаргаа ярахгүй явмаар байсан байхгүй юу. Тэхийн тул би хараагаа тэглүүлэхээр шийдсэн. Ер нь ингээд хараагаа тэглүүлэхийг хүсч явж байгаа яг шийдсэн гол шалтгаан нь харааны нарны шил байсан. За шамд өөр багт байгаа юм. Нүцээс харуулаарай. Тэр одоо лейс идэж байна. Нэрээ болрог сандал. За юу лейсийн ягаан одоо нөө крактер төрлөн хамгийн гоё шүү хүмүүсээ. Хамгийн амар идэж шүү. Хүмүүс ингэж хөвчлээ авахтаа чизтэй гин ч юм уу улаан нэг кофе категорийг авдсан шүү дээ. Та нар зүгээр ягааныг нь аваад идээд үз. Миний надад санаад юм байхгүй нү. Бичлэн чинь дууссан уу те. За миний дараагийнх болохоор за надад уус 2 л байгаа юм байна. За нэг нь болохоор болроо ингээд ургамлын харшилтай дөрөв нөгөө хэлжсэн шүү дээ ургамлын харшилтай. Гэхдээ ургамлын харшилтай ингээлийн хоо ямар хэцүү юм бэ гэж масаа нэгэл гээд зовоод байгаа хэрнээ болроо харшлахын юмыг уудаг. Гэтэ
Гэтэ ингээд харшлын юм амар нөгөө нэг тайвшруулах тийм үйлчлэгээтэй байж болохоор ухаар амар нозоордог байхгүй юу? Амар нозоордог. Нозоорох нойр үргэж чамаас өөр юм бэлий бодоод хахад. Тийм үү? Тий. Ингээд нойр дутуу байгаад нойр моглох тэгснээ нозоорох хоёр ч юм бүр шаал өөр. Тий. Тэгээд нозоорчин гот би юу хийж чадахгүй, юу ч бодож чадахгүй, хинтээ ч юу ч хийж чадахгүй нэг тийм болчихдог. Тийм. Гэтэ би яар нэг жоохон уусан. Яг нойр үлсээ хамарлуугаа нэг юм цэцдэг юм уу? цэцдэг. Тийм үү. Бас нэр ургамлын аршилтай хүмүүс байвал бас те энэ зуныг хэрхэн survive хийж байгаагаа манай хэцүү л юм бэ. Хэцүү юм байна дөө. Хэцүү юм байна дөө. Тэгээд яах вэ яг? Би өстой тэгээ нэг түрүү хэлсэнчлэн нэг амар зовон заяа нэг шүн ундаж чадахгүй хамар битүүрэл нас хойжвол тэнгууд тэр нэгээд нэг өргөжлөх хугацааны жилийн 12 сарын 1 сар орчим байдаг болохоор тийм яа ч юм миний жилийн нэг 12-ны 1 хувьд нь л би ингэ зовно доо. Гэтэ ингээл байнгын харилцаатай болоод хэцүү хаа. Аха. Зунчин ингээл амар гоё агаар цэвэр ургамлын үнэр дададаа гэд тэр ихний ингээ мэдэрч чадахгүй юм. Тэгээ харслаасаа болоод би нэг хөдөө явна гэхээр хөдөө явах нь гоё ч гэсэн харшилтай штэ гэж бодлоо айгу хэцүү. Айгу хэцүү тийм. Тэгээ зөвхөн ингээд нус гоочгоос гадна ингээд нүд захтнаа, тагнаа захтнаа, чих захтнаа. Яа. Тэгээд нүдэн нухцаараа зовхны ярьс ингээд амар нэмгэн амар имзэг болно. Амар хэцүү. Болор бүр амар нүдэн нухдаг штэ. Бүр ингээд нүдээ бүр ингээд цааш явж байгаа юм шиг нухдаг. За би бүр ингээд харахтаа үе наад бондгорчин цаашаага явлаа. Гэмэр санагддээ шүү. Тэг би ч юм болохоор харшил гэх юм бол надад төмрийн харшил гэдэг. Гэхдээ би бас материалын харшилтай юм лээ. Материал одоо хувцсны материал тийм үү? Тий. Тэнгүүд өнөөдөр нөгөө миний өмсцнээс нөгөө юм юу штэ макгүй штэ гэх юм уу? Тий. Юу түлээ? Вест ааны. Вестний материал нэг юм зүгээр нэхмэл материал байгаа штэ. Тэгээ шууд ингээд миний хүүзүүд амар захтсан. Тийм. Тэгээ бүр өдөржин улаан хүүзүүдээ болоо. Тэгээ би ингээд салфетик хийгээд нэг юм цагаан захтай. Үгүй ажил дээр суусан шүү. Тийм. Тийм. Тэгээ би материал харшилтай юм шүү. Лээ нэг тийм арьс тал шүүлцэг талтай аюу. Тийм төмрийн харшилтай болохоор. Би бол яг нэг мэдрэхүй талтай аюу харшилтай. Би яг гадна хүрлцэх үед тийм би нэг токсик хүмүүс харшилтай. Токсик хүмүүс чинь токсик юм чинь төмрөөр эхэлсэн. Төмрөөр бүтээгдсэн хүмүүс гэдэг ба. Зүрх сэтгэлгүй. Төмөр зүрх. Тийм. За тэгээд миний бичсэн дараагийн багт болохоор гэтээ би өгөн ингээд нөгөө нэг анх ингээд сая энэ сэдвийн талаар хөргөн хөрх юм байсан юм аа. Гэтээ марчиж гэт дараа нь санахаар хэлээ. Тэг болроо ингээд болроо нөгөө ихний дугаар дээр хэлжсэн шүү дээ. Дүүнэрийг амар зардаг мөрдөг алийн том мом гэх. Тэснэ болроо зүгээр л өрөөндөө байж яснаа баг дүгээд удснаа. Хажуудаа байгаа усны сав өгөөд надад тус хийгээд аваад ирдэг. Хөөе, үгүй шүү дээ. Ингээд би ингээд орон дээр хөвтөж жагаад миний ширээн дээр усны сав байгаа хгүй юу? Би ингээд гараа сонгосон чинь ингээд усны сав миний гар хоёрын хооронд 5 см-ийн зай байгаа хгүй юу? Тэгээд би дууддаг. 5 см чинь би дүүгээ нөгөө өргөнөөс дуудах хангалттай шалтгаан. Тэгээ авчирч Юртөө хийнө гэсээр аа миний гарт миний усны савыг өгөөд тэг явдаг да. Яа. Тэг би ч бас үтэй л дээ. Гэхдээ яг тийм 5-ын тооны дөрөн бол үйлчлэлттэй. Зүг зүгээр нэг тэгээд өгөөч гэхээр ингээд тэггүй байж чснаа. За 1 тий 2 тэгэхээр ингээд түүнэр яагаад яг би ингээд 5 хүртэл тоолвол тэд нар юу болно гэж бодоод ингээд босд юм бол тийм. Би одоо дэлхийг сүрүүлсэн. Тэг босч тий. Харин тэгтээ би бас ингээд зэрэндээ дүүгээ ингээд өрөвдөн шин ингээд бодож ирсэн аа. Хэрвээ би ийм ихчтэй байсан бол их чахтай байсан бол ямар ядаргаа вэ гэж боддоо шин. Ямар хазар их чахгүй юм бэ? Ямар хазар айлын том болсон. Тийм бол би баг урдаас нь хэрэлдэж мэрэлдээ. За амар нөгөө нэг 0.5 гэдэг богдхон дугаар гэсэн. Бахтим төлчөө. Амар дугаар чинь. За тийм ээ. Тийм. За нэг ийм хитэн pump packed about us
Бала. Үнэ. Гэтэ бас одоо ер нь жоохон миний хувьд бол жоохон тулгамдсан байсан болохоор сувдаг ухаалаас зөндөө юм байгаа. Гүштэй гүг би чинь нөгөө нэг ямар ч фан фактгүй. Айгуу тийм нормал юм байна. Тэгээд ингээд ер нь тасгай тий. Тусаа тийм тэгээд удахгүй Main 5 дахь эпизод. Тийм яг тийм main дугаараараа уулзъя. Тэгээд тэр дугаараараа бид хоёр бас ярих юмнууд байгаа ингээд өмнө тэгээд тийм ярьж агаад тэгээд гоё 5 дахь дугаараа үндсэн 5 дахь дугаараа хийнэ. Маш удахгүй нэ, тун удахгүй нэ. Тэгээд та нар Хүлээсээр агаарай. Дэмцээр агаарай. Хүмүүс бас цэцгэлээ бичээрэй. Тийм. Хэрвээ ингээд би тэгтээ бас нэг юм төрлийнх байхгүй ингээд амар дуртай ютубер тийхаа доор барахтай комент өчдөггүй яаж байгаа юм бэ? Би болохоор бүр тийм үү чич тийм л дээ. би бүр Instagram руу Чи ч бүр ингээд дайрект өчдөг л дээ. дайрект. Тийм. Та тэр чинь гоё ялаа. Тэр чинь жоохон таалагдсан. Цаашдаа иччихээрэй. Тэг би болохоор тэгж бичдэггүй төрлийнх байхгүй юу? Тийм болохоор би ингээл амар хайртай подкаст ютуберийнхаа доор амар цөөхөн комент бичдэг хүм болохоор бичихээс мэдгүй яагаад юм жуулчихэд тийм аа тэгч. Тийм болохоор хэрвээ та нар YouTube комент бичгээс иччихвэл YouTube комент бичгээс иччихвэл Instagram-аар маань зүгээр дэм бичээрэй. Тэрийг би л уншина. Яагаад гэвэл би нөгөө хэлсэн шүү дээ ингээд эхний дугаараасаа л нэг тийм зорчин хөтлөгч зүгээр л хурцвэл юм ярьчаал гараа ирждэг үлдсэн бүх юмэн сувдаа хийдэг Instagram аккаунтыг сувдаа л мэднэ би нууц кодыг ч мэдгүй. За би чамд өгсөн шүү. Тий өгсөн байхдаа орж үзсэн үү? Байх. Окей. Орж үзсээгөөсөө тэгээд нэг тийм би ингээд зарчим хөтлөгч байдаг ба тэгэхээр та бүгдийг мэдчихэж байгааг ингээд сувдаа юу нь аль үздэг. Тийм. Гэхдээ одоо ингээд дэм бичлэг гэхэд би баг үзснээ шууд скриншот хийгээл болроо ингээд явуулна. Тийм тэгэхээр бас тэгж бас бичиж болно шүү. Тэгтээ бичихгүй байсан ч яах вэ гэж бодож байгаа. Тэгтээ би нэг амар өөрийнхөө талаар фан факт хэлэхгүй. Би ингээд сайн амралтаар ингээд ямарч явах та ингээд подкастаа би ингээд бас нэг хальмал сонсч үзээл хаяругаар чарж магаал гэснээ. Яна нэрээр реквест руу гарч үзье да. Чат реквест руу гарч үзье да. Манай сонсогчдод нэрээс ингээд хайдн руу орсон ч ах юм болов. Тэгэж бас бодсон. Тэгжэл та бүхэн хүлээж байна. Нэр expect хийж чадчих штэ. Тэгэхээр та бүхэн тэгээд реквест руу ч хамаагүй бичээрэй. Би олоод тариу бичнэ. Та бүхний бичсэн имийг сувдаа олоод над руу бичнэ. Би яа тий юу редактор юу гэдэг байна шүү дээ. Тийм за. За битэрийн ингээд гинти маш цаг болсон. Нөгөө 0.5 гэсэн дугаар бичиж гэсэн шалтгаан бол ингээд битэр угаасаа л нөгөө нэг гэр ойрхон хамт ярьдаг, ингээд хамт хондог ч юм уу. Тэгээд тийм шалтгаанууд тийм үеүддээ гинт бичья гэсэн гинт юу н биччихье, гинт юм дугаар биччихье, энийгээ хоёлаа 0.5 гэж нэрлэжье гэсэн одоо нэг тийм хамгийн анх ярьсан тийм зорилгынхаа хүрээнд бичсэн дугаар байлаа. Стор. Харин тэгээд бас фан байлаа тий. Тэгээд зөндөө факт байгаа харин тийм зүгээр сайн сүүл ингээд сонсон чинь ингээд сүүл ингээд ботсон чинь нэг тийм санаанд орж ирэхгүй байгаа мөртлөө дууссаны дараа ийг бол санаанд орж ирэх зөндөө байгаа. Тэгтээ ингээд нэг хэлчихвэл ингээд дуусахгүй байгаа юм аа. Тэгээд дуусахгүй ингээд яриа сунгаал яваал гэдэг тий. За болтон. Тий. За. За баяртай. Ойл юу ч дуусах юм гэдэг лээ. За баяртай. Гараад алцсан ч гэдэг. Баяртай. За. Яагаад гараад алцаад байгаа бэ би?